Ганагийн сүгт давтай морил. Зохиолч Сүрэн Жавын хишиг сүрэн, төрийн ордны алуурчин. 3 дугаар хэсэг. Шинээр ирсэн мэдээлэл Такахашигийн урмыг сэргээв. Осакагийн олон улсын нис хонгоцны буудалд хэрэгтэнтэй нилээд төстэй нэг эмэгтэй явж байгааг харсан гэсэн мэдээлэл байлаа. Тэрээр яарвчлан Осака нисв. Бүртгэлийн албаны дарга Асамунатай уулзаж хэрэгтэн олж өгөхөд туслаач хэмээн хүссний дагуу тэр өдрийн нислэгийн зочдын зураг пассвортыг компьютерт шүүх ажил ундрав. Зураг пассвортыг хөвлөн гаргаж Такахашид өгсөнд туслагтайгаа түүнийг эрен сурвалжилсан гар зурагтай тулгаж 2 өдрийг барсан ч ердөөч төстэй хүн байсангүй. Тэгэхээр орон нутгийн нислэгийг шүүх хэрэг гарав. Ингээд бас үр дүн өгсөнгүй. Сапорогоос юужин хатагтаа утастаж ямар нэгэн нотолгоо гарав уу гэж асуулаа. Хэрэг явдал дахиад л сунжрах төлөвтэй. Такахашиг дээрээс яруулж дахин 7 хоногоор сунгаж хэрвээ энэ хугацаанд илрүүлж чадвал хэргийг хаана гэж шавдуулав. Туршлагатай тэр алуурчныг ямарч байсан илрүүлчих юм шүү гэж Такахаши чармааж байлаа. Хүн амны хэрэг гол дуухан ямар нэгэн гогцоо, сэжиг аль нэг байдлаар уулмөрөө үлдээдэгч энэ хэрэг маш туршлагатай тооцоотой үйлдсэн гэж болох үйс ихээхэн бүрхэг цаанаа ужигтайч. Гэрэл зурагчин Оямагийн эхнэр гэнэт утастаж өдөр хар сарвчтай малгайтай залуухан эмэгтэй улаан хөрөн өнгөтэй Nissan машин цуусныг хажуугийн хөршин гадаа тоглож байсан хүүхэд гарсан байна гэж хэлв. Такахаши тусалгаагаа хамт Осакад дахин очиж гэрч хүүхэдтэй уулзав. Оямагийн гэрийн ойролцоох цэцэрлэгийн хажуугийн зогсолоос 10 метрийн зайтай зогссон улаан хөрөн өнгийн Nissan машинд тэр хавийн лав биш танихгүй залуу эмэгтэй нилээн сандрангуй янзтай суусныг харсан гэж хүүхэд ирэв. Бас тухай дарсан хар сарвчтай малгайтай жинсэн өмд цагаан хөрөмтэй байсан гин. Такахашид Таваряма тосгоны уулын замаар хар сарвчтай малгайтай дугуйтай эмэгтэй зөрсөн. Одоо Оямагийн гэрийн ойролцоох цэцэрлэгийн дэргэдээс машинтай тэдний гэрийн архивыг нэгжсэн тэр хар сарвчтай малгайтай эмэгтэй үзэгдсэн зэргээс үзэхүл энэ хэргийн сэжигтэн болох үндэслэлтэй санагдана. Бараг цаалвала 30-аас 35 насны гойлог биетэй царайлаг гадаадын иргэнч байж болцоошгүй. Дугуй ундаг, машин барьдаг гэсэн бүдүүвч зураг гарч ирв. Түүнд тэр эмэгтэй хаан жолооны үнэмлэх авсан байж болох вэ гэсэн асуулт толгойд нь орж ирлээ. Хэрвээ гадаадын иргэн бол олон улсын үнэмлэхтэй байж болох юм. Юу ч болсон сүүлийн 10 жилд жолооны үнэмлэх авсан хүмүүсийн анкет түүхийг шүүх хэрэгцээ гарч ирлээ. Бас усанд муугүй сэлдэг гэд бодохоор алуурчин явж ганцаараа биш цаана нь хэн нэгэн хүн бий гэсэн сэжиг төрөөд байв. Хичнээн тооцоолсон чүүнийг эмэгтэй хүн ганцаар ийм цэвэрхэн хийчихнэ гэхэд түүний санаанд багтсангүй. Бас онц гэмтэргийн бүртгэлийг нь шүүж үзэхэд тэр эмэгтэй байсангүй. Удаа дараа хүн эмний хэрэгээр шоронгийн хаалга татсан туршлагатай алуурчин Мичикогоос ч асуухад тэрээр толгой сэгсэрч миний мэдих хүн биш вэ? Тэгэхдээ муугүй сэтгэдэг толгой байна шүү гэж гашуухан инээгээд мөрдөөд бай. Түүнийг олчвол одон зүүж магад гэж тавлсан нь санагдаж би зарсхив. Бас яах гэж ямар зорилгоор Такимотог алхад хүрв гэхээр нэгдүгээрт мөнгөн сонирхол, хоёрт ховын ус хонцон, гуравт гэр бүлээс гадуур янаг амргийн харьцаа гэсэн бодит зүйл урган гарч ирнэ. Гэтэл ховын ус хонцон гэхээр онцгой ажиглагдах зүйл гарч ирсэнгүй. Мөнгөний сонирхол гэхээр телегачиг насурахаас өмнө хонж банкны мөнгөнд ноцтой хөдөлгөөн ороогүй. Гэр бүлээс гадуур хувийн харьцаатай эмэгтэй гэхээр Сакура баарны эзэн Такимотогоос нийлээд эгчмэд баян эмэгтэйтэй хэсэг холбоотой байсан ч тийм удаан үргэлжлээгүй. Ганц нэг залуу хүүхэнд мөнгө хаяж зочид буудалд орсон тохиолдол бийж тэр үедээ тэр явдлууд дууссан. Инхээр энэ талын сонирхолгүй хэрнээл түүнийг алах хэрэгцээтэй алуурчин гэхэр хэн байв. Хэргийг шалгах бүр улам ноцтой ээдрээтэй болж байл.
Гэтэл дахин шинэ мэдээлэл ирж сумаа үзэж явсан нэг хүн цагдаагийн газраас эрен сурвалжилж байгаа тэр эмэгтэйтэй адилхан хүнийг тэнд хальт харсан гэж хэллээ. Сумагийн тэр өдрийн айлсанд бичсэн бичлэгийг нэлээд шүүрдэвч түүнтэй төстэй нэг ч хүнийг олж харсангүй. Юужин хадагтайг нууцаар хянах үүрэг өгсөн цагдаагийнхан онц ноцтой юу ч ажиглагдсангүй гэж мэдээлж байлаа. Гэтэл Юужинд ойрхон оршдог нэг эхнэрийн ярьснаар Юужин хадагтай гэрийн үйлчлэгчтэйг нь урданж гэрийн үйлчлэгчтэй байсан бөгөөд гол дуу залуухан эмэгтэйчүүл байдаг гэсэн энгийн нэрэ Такахашигийн сонирхлыг татаад явууллаа. Гэрийн үйлчлэгчдийн нэрийн жигсаалт Товченкэдэг яарвчлан гаргаж өгөхийг Сапоротын цагдаагийн хэлтэст хүсэмжлэв. Гэтэл тэр шөнө ёстой санаанд ч ормгүй явдал боллоо. Юужин хадагтай гэрийн нууц товчлуурыг хүн оролдож умтлагын өрөөний цонхоор галтай бамбар шиджээ. Юужин хадагтай гар хөл баг зэрэг түлэгдэж гэрийн хэрэгсэл нилээд шатжээ. Юужин хадагтай амийг хорлох гэсэн мэд. Ямар хүн энэ хэргийг ямар санаатай үйлцэн зэрэг нь тодорхой бус. Такахаши Сапоро руу яарвчлав. Эхлээд Юужин хадагтай хөвдсөн Обару гэдэг эмнэлэгт очив. Хадагтай ганцаараа нэг өрөөнд оржээ. Юужин хадагтай өгүүлснээр шөн дундын үед нууц товчлуур дөхөөгч тэрээр ирж нууцын өрөөнд орохыг завдтал урдаас нь гал дүрлзэж асчээ. Гэвч тэрээр гал дундуур гүйсээр хамгаалтын нууц өрөөнд орж доош бууж. Тэндээс хадагтай ярьсныг эргэцүүлсээр түүний гэрт очиж гал шидсэн эсгийг үзэж шалгалаа. Мөн ойр орчны хүмүүсээс хэнэгэн сэжигтэй этгээдийг харсан үзсэн бол мэдээлэл өгнө гэсэн зар тарав. Гэтэл хажуу айлын залуу шүн нэгэн эмэгтэй яарвчлан тэднийхээс гарч моцикл унаад явсан гэж ярьлаа. Түүний яриагаар бол урдны хэрэгүүдийг үйлдсэн байж болох гэж сэжиглэгдэж байгаа нөгөө залуухан эмэгтэй мэд. Тэгэхээр сэжигтэн идэхэд Сапород байгаа юм биш үзэгсэн таамаг төрлөө. Хар малгайтай алуурчин эмэгтэй дугуй моцикл машин ундаг. Арай л онцгой хурдан галт хэрэгж олооддгүй байлтай. Тэгнгийн талаар баггүй чадвартай байж болох тэр эмэгтэй хотосодын замын хөдөлгөөний онцлогийг маш сайн мэдэж байх шиг. Жишээ нь гэхдээ Таваряма тосгон ороход шин ямаг күүчигээс эргэдэг зам зарим газараа ой дундуур ороосон маш нарийнхан хэрваргийн хүн зөрөг гаргаж тавихааргүй зам. Нутгийнх нь гэрэв шиг үе бий. Гэтэл энэ жил шуурга газар хөдлөлт усны үер зэрэгээс улж нуралт үүссэн зурус газрууд олонтоо. Замын нухчаа хаана юу байдаг гэдгийг тэрээр маш сайн мэддэг бололтой. Сапоро Осакагч баггүй мэддэг нь харагдана. Тэгэхээр гадны хүн үү? Гадны хүн бол аялал жуулчлал дуртай уулын усны спортын хүн байж болохоор. Юужин хадагтай тэгэхээр энэ алуурчин эмэгтэй ямар ч холбоогүй байж болох үндэстэй гэсний баталгаа. Эсвэл батлах гэсэн оролдлого. Энэ хоёрын аль нь вэ? Юужин хадагтай ямар нэгэн байдлаар холбоотой байсан гэж үзвэл яаж холбогдох, хаана уулздаг, хинбэ гэсэн асуулт дараалан гарч ирнэ. Юужин хадагтай гэртээ орох гэсэн тэр хүнийг өөрийнх нь амийг хорох гэсэн зорилго агуулсан байж болох талтай гэсэн ч ямар нэгэн сэжигтэй хүн байна уу гэвэл тэрээр дуугүй болов. Шүн моциклтэй алуурчин эмэгтэй хаа хүртэл явсныг, хаана очсныг хэн ч үл мэднэ. Харин ойролцоох шөнийн дэлгүүрт цагийн ажилтай залуу тэр эмэгтэй мөн бишиг мэдэхгүй ч маш их хурдтайгаар урд замаар явж өнгөрсөн гэж яриад дэлгүүрийн дээврийн камерт зурвас орсон ч байж болно гэлээ. Иймэрхүү мэдээтэйгээр Такахаши дэлгүүрийн камерт бичсэн хуурцгийг хуйлж яваад Токио руу буцлаа. Токиод очиход Юужин хадагтай гэрийн үйлчлэгч хийж байсан эмэгтэйчүүдийн зураг намтар түүнийг бичсэн материалыг ширээн дээр нь туслахын тавьжээ. Хилцээний хурал дээр энэ хэргийн талаар ярилцсан хилцээний дарга Кобаяши Такахашиг маш их удаан явцгүй үр дүнгүй ажиллаж байна хэмээн ширүүлв. Хилцээхний нууц мөрдөгчдийн мэдээллээр Юужин хадагтай нөхрийгөө амьд байхад аль эртнээс алах гэсэн төлөвлөгөө боловсруулсан байж болох талтай түүний энэ төлөвлөгөөг гүйцэтгэсэн хөлсний алуурчин одоо амьд байхгүй байж болно гэсэн бол нөгөөх нь Юужин хадагтай нөхрийнхөө нэгэн нууц самраг бие үнэлэгч Филиппин нэмэгтэй Сарамата 6 жилийн өмнө Саппорогийн төвд байдаг Улаан Виго бааранд удтал ярилцсан бөгөөд юунд тохоо ярилцсан нууцлаг
Гэтэл Сарома бие давхруулсан гэдгийг Южин хадагтай мэдсэн бөгөөд түүнийг хүүхдээ авахуулахыг тулгаж Сарома эсрүүцгэд бараг хүчээр эмнэлэгтээ бачиж үрхэндүүлжээ. Одоо Сарома Сапород байхгүй. Энэ байдлаас үзэхэд жирийн нэг зориг муутай эмэгтэй биш мэд. Нөхөртөөгөө эвтэй дотн байсан гэдэгч хэрэг дээрээ бусдын л нэг адил амьдралын дотоод асуудал хэн нэгэн дэлгээд байхгүй гэдэгтээ ижил боловч түүнээс ч илүү нууц битүү зүйл байхыг үгүйсхийн аргагүй. Хилцэн орлогч Наконо гэрийн үйлчлэгчдийн нэрс зураг түүхийг шүүж үзэхэд голцуул үйлчилгээний албан ёсны байгууллагаас захиалж авсан хөлсний үйлчлэгч эмэгтэйчүүл байв. Мөн тэндээс нэг нь Сарома энэ хэргийг үйлдсэн биш хүзгэж хэллээ. Сэтгэлээ эмзэглүүлсэн залуу бүсгүй тэдэнд үс санаж болохгүй гэхэн аргагүй. Саромагийн дотоод архивыг эрийн сурвалжилж эхлэв. Сарома мөнгөний ирэхээр Саппорогийн Сүсүкүнэгэн кино баранд шөнийн бүжигчнэр орж ирсэн. Одоо 26 настай дунд боловсролтой. Такимототой баранд танилцж Эримийн холбоо тогтоосон. Жирэмсэн 3 сар гаруйтай байхад нь Такимотогийн эхнэр Южин мэдж Сата Курунику эмэгтэйчүүдийн эмнэлэгт үр хөндүүлсэн зардлыг Южин төлжээ. Түүнд 200 мянган йен төлж Такимототой Янагамаргийн холбоог нь бүрэн мөсөн тасалсан. Одоо Үцүномомияд GR буудлын дэргэдэг шөнийн баранд бүжгэлдэг. Нисеко хэмэх буудлын эзэнтэй нууцаар холбогдсон түүнээсээ тэтгэмж авч элбэг дэлбэг амьдардаг эсэн зураг намтар үүнээс үзэхэд тэрээр Такимотогийн хэрэгт холбоогүй байж болохоор. Такимотогийн үхлийн өдөр тэрээр Үцүномиягаас гараагүй ажилтай байсан бөгөөд Осакад болсон Оямагийн үхэлд ч оролцоогүй гэдгийг явцав нотолсон баримт байх юм. Түүнээс гадна Сарома жолооны үнэмлэх байхгүй, машин барих эрэхгүй. Дугуйн дул сайн гэхдээ моцикл ундаггүй. Филиппинээс ирээд Саппород 5 жил болохдоо Куширо руу нэг удаа Такимототой явсан. Өөр хаашаа ч яваагүй. Үцүномияд ирснээс хойш Токио, Синдай, Хирошима руу найз нөхөдтэйгөө нууцамрагтайгаа хэд хэдэн удаа явсан ч түүнийг Японы хот тосооны замын хөдөлгөөн түүний онцлогийг тийм сайн мэдэх чадвартай гэж үнэлэхийн аргагүй. Тэрээр Японоор хазгай дуудлагаар ярьж ойлголцдогч бичих унших чадвар муу. Мөн Филиппинд 8 өнчин дүү өвчтэй хэн бий тул тэдэндээ сар болгон мөнгөнд итгэмж говьлдог. Саромаг сэжигтнээс хасч Южин хадагтын үйлчлэгчдийн нэрс зураг намтрыг дахин шүүв. Нийт 5 эмэгтэй байлаа. 3 нь хэрэгтэй холбоогүй гэж үзэж болохоор харин 2 эмэгтэй нь анхаарал татав. Нэг нь 30 настай Айко хэмээх эмэгтэй. Гэр бүлгүй, нэг хүүхэдтэй, үндсэн мэрэгжилгүй. Айлын захиалгаар гэр зэврэлдэг. Өртөө мөнгөний асар их сонирхолтой. Гэр бүл болж үзээгүй, нууцаар явуулдаж байсан их нэртэй залуу нь хэдэн жилийн өмнө амиа хорлон өгсөн. Одоо ч Южин хадагтайтай холбоотой байдаг байна. Харин 2 дахь нь Монгол эмэгтэй. Тамира 31 настай. Саппорогийн олон улсын дэд сургуулийн оюутан. Цагийн ажил хийдэг, нилээд боловсролтой царайлаг эмэгтэй. Такимотогийн 2 сар үйлчлэгч хийгээд болсон гэсэн мэд. Яагаад ямар учраас болсон болоо гэсэн хөнгөн асуулт Такахашигийн толгойг эргүүлв. Тэгтээ Монгол оюутнаас илүүтэй Айко гэх эмэгтэй сонирхол татав. Царайлаг зөрөгтэй самбатай мэд. Жолооны үнэмлэхтэй Саппоро хотын Монанли жолооны сургуульд суралцж жолооны үнэмлэх авсан байна. Моцикл ундаг улаан хүрм Нисан машинтай. Айкотой Южин нилээн дотно. Сарын өмнө Южин хадагтай Айко руу тасдаж гэртээ авчран гараж юм хийдэг агуулгах зэрэгээ цэвэрлүүлжээ. Гэвч Айко Осакагийн эмнэлэгт улсан хэргийн үеэр хэсэг нөхдөдөө хамт Австри явж байсан байх юм. Эцсийн эцэс дээл хэрэг 3-4 хүний хувилдаж үйлдсэн явдал биш вүзээ гэсэн эргэлзээ хөврөв. Гэтэл залуу мөрдөгч Хаяши нэг юм уу 2-оос илүү хүн энэ хэрэгт оролцоогүй. Хэргийн байдлаас үзэхэд урдаас төлөвлөн бэлдсэн, зохион байгуулалттай, нэг нь удирдсан, нөгөө нь үйлдсэн хэрэг. Харин үйлдэгч нь эмэгтэй. Удирдагч нь эрэгтэй хүнж байж болно. Яагаад үйлдэгч нь эмэгтэй хүн юм бэ гэвэл жижиг сажиг зүйлийг маш нарийн тооцоолж чадсан байгаа нь ажиглагдаад байна гэлээ. Та яг одоо Ганагийн суугтай хамт байна.
Мөрдөгч даваа нүдэ нээхэд цагаан тааз өмнөөс нь цэлив. Тэрээр өөрийгөө хаан байгааг тааж ядан дахин нүд анилаа. Түүний толгойг эхнэрийнх нь зөөлөн гар ийлв. Нүдээ алгуурхан нээвээс эхнэрийнх нь уйлж бүлдсэн шаналж ядарсан айж түгшсэн нүд түүнийг ширтэн бууг саял анзаарв. Тэр эмлэгт байлаа. Чи минь гээд эхнэр нь хазарт нь уруулаанааж хитэн хүүхэд намайгаа гээд гиншив. Энэ агшнаа хитэн өдөр шөнө ухаангүй байсан давааг эрэлгэн илч нөгөө ертөнц рүү хөтлөөд явсангүй. Эхнэр хүүхэд нь үлдээснийг өөрийн зүн сувн гор мэдэрч инхрийлэн эхнэрийнхээ төрхөн гарыг атгахад бурхан л бидэнд туслалаа. Одоо тэгэхэд гээд эхнэр нь дахин уйлв. Энэ чимээнэр эмч сэвлэгч орж ирлээ. Даваа болсон явдлыг хэдийний эргэцүүлэн байх үед нөгөө л хүн амны хэрэгтэй ил явдал ямар нэгэн байдлаар холбоотой байж болох юм гэсэн санаас эргэлдэнэ. Эмч биеийг үзэж боолтын солихыг сөвлэгчд даатгаад өрөөнөөс гарлаа. Худгалуулсан цээж нь хүндүрлэн өвдөд эмзэглэн ярваач ёолоод усхийг завдахад сөвлэгч бүсгүй хөдөлгөөнгүй байхыг сануулад өвчин намдах тариа хийгээд өрөөнөөс нь гарав. Эхнэр нь халуун хэрэм түүнд оочулж хучилгын засж өглөө. Тэд хоорондоо юу ч хэрсэнгүйч зүрх сэтгэлээрээ бие биенийхээ халуун хараа мэдрэлцэн саяхан танилцсан хосууд шиг л гаргараатхан чимээгүй хэсэг болов. Эхнэр нь ил байдлыг эвдэж гүн санаа алдаад бие бодож хэд хоног эмнэлэгт байхыг үннээсээ гуйж аяархан шивнэлээ. Даваа дахиад л зүрэмгэлж эхлэв. Нэг мэтгэд өглөө болж цонхны цаанаас үлэмжийн сайхан нар инээмсэглэн гэрлээ цацрааж их гэрлээрээ өрөөг нь гийгүүллээ. Эхнэр нь хажууд нь тайвширсан мэд гарын натхад унтаж байна. Түүнийхээ өөрийнх нь төлөө хэд хоногчин бүүмэд хоолгүй нойргүй энд сахин шаналж суусныг мэдрэн хайрлан дотомжилж инхрийлэн догдолж хэвтэв. Гэтэл сэтгэлдэн дахиад л нөгөө яршиг дөвгтөг хүн амны хэргийн гогцоог тайлах начидтай бодол эргэж хөрвөн байв. Эхнэр нь түүний бодлыг харцнаас нь уншиж ядахта бие тэнхэртэл эмнэлгээс гарахгүй гэж амгөөч хэмээн арга барсан өнгөөр сулхан хэрнээ нухацтай хэлв. Даваа дуугүйхэн нэмсгэлсэн ч түүний нүд яавч энэ удаа тогтохгүйг эхнэрт нь өгүүлнэ. Юу ч үл ярвж харцнаасаа бие биенийхээ бодлыг уншиж сурсан эхнэр нөхөр хоёр өөдөөсөө харсаар суутал гаднаас туслах очир сүх орж ирэхэд эхнэр нь мэдлээд "За очир сүх минь өнөөдөртөө ажил бүү ярьж үзээрэй" гэд үннээсээ говь. Очир сүх чулчган мөрөө хавчаад авчирсан чихэр жимсээ өмнө нь тавиад биеийг нь асуухавч цаана хэргийн талаар ярих зүйл зөндөө буйн илхэн. Даваа эхнэртэй хошууд сурвайн. Чи гадаа гараад тэнгэр ямар байгааг үзээд ирээч гэв. Эхнэр нь тэнгэрийн сайхан муухайг цонхор хараад мэдчих гэж бололгүй дээ гэх нь ёр өрөөнөөс гарахгүй юм шүү гэсэнтэй агаар нэгэн буй. Тэгэж тэсгэл алдаад даваа очир сүх рүү "Юугаа холчгнаад байгаа юм бэ? Алив яриач" гэлээ. Очир сүхч шуударч хавцаа нэм бацуудмын талаар олсон шин мэдээллийг дэлгэлээ. Хавтас дэрэг тавсаргасан баримт бичгүүдээс нэгийг сугалж даваагийн өмнө тавиад ин ирв. Бацуудмын 10 дугаар ангид байхдаа ангийнхаа өгтөөс аль царайлаг нэг бусдад танилцуулж дундаас нь хахуул авдаг байсан бөгөөд оюутан байхдаа ч энэ хэргийг хийдэг байжээ. Шалгалтын үеэр багш нарт өгтөө танилцуулах, нэг өхнийг намрын ажлын үеэр хүчээр хүний өвөрт оруулах гэж согтоосон зэрэг мэдээ байлаа. Мөн боловсролын яамны түлшмэд дээд тушаалын ажилтнуудад ч өгтийг танилцуулж гадаадын дээд сургуульд явуулах, шалгалтаас чөлөөлөх зэрэгээр нууцгайхан гар шиж байж. Бас нэгэн ноцтой мэдээ гэвэл энэ хэрэгт холбоогүй байж болох ч оюутан байхдаа ангийнхаа охинтой үерхэж эхэлж байгаад юунаас улсныг үл мэдэгч тэдээ бие үзэн ядацгааж тэгсний хоёулаа удалгүй гадагшаа суралцахаар явжээ. Бацууд ном Германд, охин нь Японд оюутнуудын дунд тэр үед боловсролын яамны гадаад оюутны асуудал эрхэлсэн түшмэл хасар гихч энэ явдалд хамаатай байж болцсошгүй гэсэн суу яриа дамжин тархаад чимээгүй болжээ. Түүнээс хойш тэдний явдлыг мэдэх хүн байсангүй. Охиныг Танска гэх бөгөөд аав нь гадаад яамд дээгүүр алба хашиж дипломатаар гадаадад олон жил гэр бүлэрээ сууцгааж байж. Танска айлын ганц охин бөгөөд оюутан болсон намар аав ээж нь Ослоор өөд болжээ. Хамаатан садан ойрын төрлийн гэмээр хүн олдсонгүй. Одоо хаан явааг нь мэдэх хүн байхгүй аж.
Эхнэрийнхээ дургүйхэн янзтай зогсохыг даваа ажигласан дөрүүзүүлээд учир сүгт маргааш үдээс хойш эргэж явуулав. Чадвал тансхагийн талаар баг болооч мэдээ болохыг хичээгэлээ. Эхнэр нь учир сүгийг гарууд халуунд цай хоолоор давааг тордов. Тэгсгээд л үглэхгүй байгаа нь илт. Даваач түүнийг дотроо мэдэрч хэнэггүй царайлан эхнэрийнхээ хамар хацрыг няслан өхөрдөв. Оройхон хэрд найз мэгмар нь шинэхэн амраг бүсгүйтэйгээ эргэж ирэв. Дэндүү ухаалаг байрын сайхан эмэгтэй энэ удаад яагаад чим даваад таалагдаад. Ундраа гэж нэрээ хэлээд авчирсан хоол цай чихэр жимсээ гаргаж өмнө нь тавилаа. Мэгмар ч элдвээ юм асууж золигдохгүй гэсэн аятай хэргийн талаар яриа өдөв. Даваач олон имэрсэнгүй дуугүй хэн бодлогошрлоо. Мэгмар даваагийн орны хажуугийн сандалд суугаад "За урт насан гишүүнийг яагаад өмгөөлөд байгаа? Бараг энэ эргийг үйлцэн тодорхой юм биш үү?" гэхэд ундраа. "Одоо ажил төрлийн тухай яриад яах нь вэ? Бие тэнхэрдэл 50 амарсан дээр" гэвэл даваагийн эхнэр "Ястай тоо. Энэ ирчүүд ажил төрлөөр харал ухаанаа алдчихдаг болс" гэж үннээсээ дэмжлээ. Тэд ойр зур хэмэрэлцэж жаал суугаад явцгаав. Даваагийн бие нэгэн цайжрах төлөвөө олсон тул эхнэрээ бараг л хөөх шахуу гэрт нь хариуллаа. Шөнийн 23 цагийн үед зүүрмэглэх, зүүдлэх зэрэгцэн хэргийн талаар бодож дэндум байтал сувлэгч орж ирээд халууны нүцэж баг зэрэг халуунтай байна гээд дахин тусал залгаж жижүүр эмчийг дуудуулав. Дунд зэргийн насны иргэдээ эмч ирж давааг үзээд дахин нэмэлт тусал эм тэрэ бичээд гарлаа. Өглөөний тарай хийхээр орж ирсэн сувлэгчийн дуугаар даваа сэрлээ. Цагийн тарай хийгээд дуусч байтал эхнэр нь цай хоол барьсаар орж ирэв. Аяг сүйтэй цай тасалсан гурилтай хоол идээд хэдэн өдөр эдхэмний бараа хараагүй хүн шиг хар хөлсөн цутгажээ. Эхнэр нь ингэр зээж нуруу хүзүү магнаг нь арчиж өгöd нялхүү хүчиг инхрилэн үнсэв. Даваагийн цээжнээс халуун өгсөд юуг нулимс нь урсах төглөө. Сайн ханийн халамж, сайхан ээжийн санагдуулах нь тэр. Эхнэр нь түүний гарыг атгаад "Энэ ажлыг ингэсгээ дуусгуул яасан. Би тэдтэй амьд харагдаад явж байвал болох нь тэр" гэж санаа зовонгоо хэлсэн ч яавч зөвшөөрөхгүй өөрийнхөө зүтгэх нөхрийнхөө занг дэндүүч сайн мэдэж байгаа нь илт. Өдрийн цайны өмнөхөн тууслах очир сүг ирлээ. Тэрээр эхнэр нь эзгүйд баярлсан янзтай хавтаст материалаа өмнө нь тавиад тансгагийн талаар баггүй уулзтаа шүү гэвч энэ хэрэг тогт хам аргалгүй бололтой. Тэр эмэгтэй гадаадд сургуульд явах болсон нилээд ноцтой явдлаас улбаатай байж болох юм. Учир нь Бацаудамтай үерхэж эхлээд түүнд маш тасч хайрлаж байсан гин. Гэтэл нэг л үдшийн явдлаас болж тэр хоёр хар цагаан дуугүй салцгаагаад түүнээс хойш удалгүй гадаадд сургуульд явах болсон гин. Бас нэг хүний том үгнээс шүүх хэмнэлгээр нэг удаа явж байхыг харсан гин. Шүүхэм зүгээр явж таарав уу эсвэл үзүүлэхээр явах уу гэдг нь тодорхой бос. Японы Саппоро хотын Хоккайдо дээд сургуульд сурч төгсөд тэндээс Америкт сурахаар явсан. Тэрнээс хойш сураг алдарсан гин. Тэгэхээр энэ хэрэгт тэр эмэгтэй холбоогүй бололтой. Өөр нэг сонирхолтой мэдээ гэвэл гамбаа эмчийг хөдөө явахын өмнөхөн хар сарвчтай малгайтай эмэгтэй уулзаад эмнэлгийн гадаа хэрэлдээд ч байгаа юм шиг байсан мөртлөө тэд машинд хамт суусан гинэ. Тэгэхээр тэр эмэгтэй хаан буусан хингэгч зэргийг хараахан тодруулж чадаагүй байна. Түүнтэй холбоотой ч байж болох үе зоосол гарсан тэр шөнө тэр замаар бэлтгэлийн өмдтөө сарвчтай малгайтай эмэгтэй гүйж явсан гэдгийг харсан жолооч гайхсан байдалтай хүнд ярьсан байна. Даваад Бацаудамын үхэлтэй нилээд олон хэрэг холбоотой байж болох бас мэрэгшсэн алуурчин үнийг үйлдсэн гэмт хэрэгтэн эмэгтэй хүн зэрэг ботол таамаглал төрнө. Гэвч яран дугарсангүй очир сүх даваагаас үг сонсох гэж хэсэг сууснаа төвчлгүй. Энэ хэрэгч эзэн тодорхойгүй л болоо ерөөсөө ахгүй зовлонтой юм гэж урвалцлаа. Даваа түүнийг шоолонгүй хараад хэцүү эргийг илрүүлж чадаж гэмээр сонирхолтой биш үү? Бид хоёрыг иймэрхүү янзтай урагшгүйдэж байх оронд хэргийн эзэн гадагшаа явчихсан чинь билүү хэмээн ёжтой инэв. Очир сүх толгоогоо өндөлгөөд тийм ч байж магад бас үгүй ч байж магадгүй. Гамбаа эмчийн үхэлтэй холбоотой ямар ч баримт олдохгүй юм. Уг нь тэндээс л гогцоо олоодхвол их л учир тайлэгдэн дөө хэмээн түрүүчийнхээсээ нүдэн сэргэв. Тэднийг ин ярилцсан суутал гаднаас тэлийгач гамбаа эмчийн ихнэр орж ирээд та нарт уулгах чухал яриа байна хэмээн твдэнгүй айсан балмагцсан өнгөөр хэлээд орны хажуугийн сандалд суулаа.
Такахаши Южин хадагтан иргэн тойрны хүмүүсийг судалж, дотоод архивыг шүүн нягтлж үзээд Сарамо, Айко хоёр энэ хэрэгт ямар ч холбоогүй гэсэн дүгнэлт хийхэд хүргэв. Гэвч эндээс Южин хадагтай нөхрийн хөвгөлд ямар нэгэн талаар холбоотой гэдэг өөрийнх нь таамаглал уламжлавшрав. Яаж хэрхэн холбогдсон гэдгийг л хөөжлөх зайлшгүй хэрэгтэй боллоо. Гэтэл ухах тусам хэрэг улам бүдгэрч хад мөргөн байна. Южин хадагтай тунж нарийн тооцоолж нямба хийсэн болов уу гэж сонирхол татна. Олон жилийн турш бодож хөдөлсөн, нэгт зохион байгуулсан энэ хэргийг илрүүлэх хугацаа тунж баг. Дээрээс шавдуулан заасан хугацаанд нь илрүүлж үл чадвас хэргийг хаах зэрэг шахалт үзүүлэх нь тунж ядрамаатай. Тэгх тусам л илрүүлчих гэсэн хүсэл оволцоно. Дахиад л Южин хадагтай гэрийн үйлчлэгч эмэгтэйчүүдийг сонжиж архивтай танилцаж шөнө болтол суугаад маргааш өглөө Саппоро нислээ. Талигаач Такимото-той залуутай үерхэж угаад гэр бүл бололгүй салцгаасан Сато Мичико авахатай уулзахаар түүний ажилдаг зоогийн газарт очлоо. Сато Мичико 40 хол давсанж бие сайхан авч явдаг Япон эмэгтэйчүүдийн зангаар төлөөтэй харагдаж байлаа. Сато Мичико Такимотогийн үхэлд тээмж гайхсангүйгээр үл барам харин ч урт насал жахуу юм хэлээд уучлалгүйла. Тэрээр Южин хадагтайг гэр бүлийн зовлонтой амьдралыг олон жил үрээ үздэй. Харин ч тэсвэртэй эмэгтэй гээд санаалтав. Тэгснэг инэт насварсан хүнийг муулах нь үгүйч үнэндээ бол Такимото эмэгтэй хүнийг амьдаар нь тамлах үйлийн одон төрсөн хүн гэж шуудхан хэлв. Сато Мичикото 18 настайд нь Такимото танилцж албан ёсоор гэр бүл бололгүй 10 жил хамт амьдарчээ. Мөн энэ хугацаанд түүний хоёр ч найз эмэгтэйтэй явалдаж хүүхнүүд бол эр хүнийг зугаацуулах, тэдэнд үйлчлэх хэрэгсэл гэж хэвнэг хэлдэг байсан аж. Сато Мичико Такимотог хайрлаж дурлсан эмэгтэй хүний сохорнууд сэтгэлээр олон жил өөрийгөө ч зовоож, өрөөлөг чивдсэн хэмээн нүднийхээ нүлэмсийг зээлгэнүүлээд Такахашид ирэв. Хөрөнгө эрх мэдэлтэй эр хүн гэгч ийм байдгийн хэмээн тэднийг тохуурахдаг байсан бөгөөд мөн өгтөө хөлийнхөө хуран завсрах авчуулан тохуурах нь энэ үхэнд хэрэг гин. Түүнтэй хамт амьдарч байхдаа Южинтэй явалдаж эхэлсэн бөгөөд тэр залуу солонгос эмэгтэй хэрхэн гэр бүлийн албан ёсоор бүртгүүлэхийг зөвшөөрүүлсэн нь ихээхэн сонин таагдашгүй явдлаа гэж Сато авха ярив. Мөн тэд гэр бүл болсныхаа дараа жил Сузуки эмнэлэг дүр хөндүүлсэн гэдгийг мэдсэн гэвэ. Такахаши тэндээс гарч заасан эмнэлэг рүү очлоо. Сузуки эмнэлгийн даргач эхэндээ цааргалж байснаа Южин хадагтан өр хөндүүлэхээр эрэхтэй гоё өгзөгний хэсэгт хөх болтлоо зохиулсан байсан. Мөн гэрийн үйлчлэгч залуу бүсгүй хамт ирсэн гэдгийг хэлв. Гэрийн үйлчлэгч бүсгүй гадаад хүн шиг санагдсан гэж нэмж ярьлаа. Такахаши тэднийд гэрийн үйлчлэгчээр ажиллаж байсан эмэгтэйчүүдийн зургийг үзүүлсэнд эмч удаан харж байснаа энэ дунд алга гэлээ. Такахашигийн тархинд үлдсэн ганц эмэгтэй нь Монголын Тамира хэмээн гялсхийн бов. Тэрээр эмнэлгийн даргад талархал илэрхийлээд цагдаагийн хэлтэс рүү утас залгаж Монгол эмэгтэй Тамирагийн талаар мэдээлэл хүслээ. Тэгээд Южин хадагтайтай уулзахаар явв. Такахашиг Южин урдных шиг дотоноос сайнаар өгтлээ. Япон эмэгтэйчүүдийн гаднах төрхийг хэдийнэ олсон Южин хадагтай намблаг өдөлгөн айдуу зүүлмнэрэ дулаан сайхан нэмсгэлэн Такахашиг гэмтэргийн талаар мартуулчих шахна. Түүнд энэ эмэгтэй нөхрийн хөвгөлд ямар ч холбоогүй байгаасаа гэсэн залбирал орж ирэх нь гайхам. Харамсалтай нэг гэвэл яах ч аргагүй. Хүн амны хэргийн гол эзэн нь Южин болох нь алхан тутанд нотлогдох шахаад байлаа. Дандаа хясаж байдаг хүсэл гэгч энэ. Такахашид энэ эмэгтэй зүгээр л нэг танилын ёсоор сууж байсансан бол гэсэн санаа орж ирэн өндөл зүйлнэ. Гэвч ажилдаа өөрийн амьшиг хайртай Такахашид энэ бодлосоо татгалцахаас өөр арга юусан билээ. Тэрээр хичнээн дургу байсан ч тэднийд богино хугацаанд үйлчлэгчээр ажилласан Монгол эмэгтэй Тамирагийн талаар асууж эхлэв. Южин хадагтай царайнда ямар ч хөврөл үзүүлсэнгүй. Тийм ээ. Манайд дээхэн үед 2 сар гаруйхан үйлчлэгчээр ажилласан.
Тэр эмэгтэй ямар нэг хэрэг үлдээ юу? Хэмээн нүдэн томров. Такахаши одоогоор ямар ч сэжиггүйгээд түүний царайг нягт ажиглангаа түүний тухай юу мэддгийг яриач гэлээ. Юужин адагтай анзараа тэр тийм байлгүй те гэсэн янзтай. Тэрний тухай одоо болтол ямар ч сураг ажиггүй. Манад ажиллаж байхдаа алдаа мада гаргаагүй. Ер нь дуугүй талдаа өөрийнхөө тухай ярихаас айл болох зайлс хийдэг байсан. Ажилд сайн элдв муу зүйл байхгүй тийм эмэгтэй гэв. Такахаши лавшруулан Сузуки эмнэлэгт очиж үр хөндүүлсэн тухайн асуувал тэрээр царай нь хөвс хийснэ төдөхнөө юу ч болоогүй мэт давнаар ингэж ярьлаа. Тийм ээ, анхны бөгөөд дотгоор хөндүүлсэн. Үйлчлэгчээр ажиллаж исэн Тамира надтай хамт явсан гэдэг санаа алдав. Тэр тухай ярих дургүй байгаа нь илт. Гэвч Такахаши уучлаарай. Тэр үед таны энэ тэнд хөхний зулсан байсныг юм хэлсэн л дээ. Гэхэд бүр түүний хүрдэл яриулаад аваа юу гэдэг. Юу ч хэмээр мэдээ. Гэр бүлийн маргаанаас болоод талигач надад гар хүрэх явдал үе үе гардаг л байсан. Гэвч тэглээгээ зүдтэй болоогүй. Одоо энэ талаар яриад ч яхав. Нэгэнд тэр хүн одоо байхгүйгээс хойш гэд нүдрүү нь гуниг тайхан ширтэв. Такахаши гарч явах зураа ойролцох цэцэрлэг цуулаа. Түүний хажуугийн сандал дээр аманцар байрыг нэг авгаа суугаад Такахашигаас яриа өдөөд. Та Саппорогийн өнөө. Гүй Токиогийнх яаж вэ? Тийм байлгүй дээ. Энэ үгээр харагдаагүй хүн. Би энэ хавийнхныхаа хэдэн 10 жилийн хүүхдүүдтэй мэднэ. Тийм үү. Айхтар гэрхаа шүү да. Тэгэлгүй яахав. Хаваархноо сайн мэдэж байж хаятай амьдрна. Тэр чилдгэлэг үдэ. Хиний хэрэг өвдөө та. Такимото. Нөхөр нь асуураас насошин солонгос эмэгтэй гуниг шанала багуулвч дундраа байлгүй дээ. Юу гэсэн үг вэ? Нөхөр нь ихээ хатуу талтай хүн байсан. Үгсэн хүнийг муулах муухай ч үнэн л үг. Чухам яадаг байсан. Гэхдээ одоо юу гэмээр ч юм битээ. Айхтар хатуудаг журамтай нарийн тооцоотой түүнээс гадна хүүхэмсэр нэг юм байсан да зайлвал. Бэт мэдээлгүй яахав гэдэг цааш ярих гэтэл. Имээ таныг ээж хүрээдэргээд гэсээр нэг жаал хүүгүй жирсээр тэдний яриа дуусгар боллоо. Такахашид нилээд зүйл тодхон болж ирлээ. Тэрээр Саппоро хотын цагдаагийн газраас Тамираг гэх эмэгтэйтэй холбогдолтой мэдээллийг сургалан Хаяшитай уулзав. Тэндээс олсон сурвалжаас үзвэл Тамира Саппоро хотын Хоккайдо гэх сургуульд суралцж хажуугаар нь хөлсний ажил хийдэг байж мөн спортоор баггүй хичээллэж уулын оргил давирах цана усан сэлэлтэнд сайн суралцж байж Акира жолооны сургуульд сурч жолооны үнэмлэх авчээ. Энэ эмэгтэй Такахашигийн сонирхлыг 9 сар татаж бүр догдлуулж орхив. Тэндээс шууд явсаар Акира жолооны сургуулийн багш Хонда Масахатай уулзав. Хонда багш тэр Монгол эмэгтэйд тунж ам сайтаагаас гадна жолооны урлаг муугүй эзэмшсэн шивэра багархан ямар ч замаар саадгүй явж чадна гэмэн бардам хэлв. Мөн үе ил загтал баярын мэдчилгээ ирдэг хэмээн сайрхлаа. Одоо түүний нутагтаа байгаа нилээд дээгүүр албаашдаг болсон гэж тов тодорхой өгүүлхэн тэр. Такахаши Токио буцаж 6 жилийн өмнө Тамира Таваряма тосгон руу явсан эсэх Читосэгээс Осакад очсон эсэх талаар шалгахал үлдэв. Түүний ажил нь энэ журагштай болж байлаа. Гэвч сэтгэлд нь баггүй гүнийг нуугдаад байгааг өөрөө ч гайхаж баршгүй. Маргааш нь өдрийн үед онгоцоор зорчигчдын тийзийг шалгасан хүн тэр үед Осакагаас машин хөлсөлсөн хүмүүсийн нэрсийг шалгасан дүн зэргийг нэгтгэн гаргасан мэдээлэл факсаар хүлээж авлаа. Туслах хүүхийн шүнжин нойргүй ажилласан тул өглөөгөр өөрийн ирэхгүй нойрмоглон уншив. Түүнийг Такахаши гэрэлүүн явуулаад аяг кофе ууж ханцуу шамлан ажилд орлоо. Онгоцоор зорчигчдын дунд Тамирагийн нэр байсангүй. Харин Осака хотын Nissan компаниас суудлын дэрэг 3 өдрөөр хөлслөн авсан баримталлаа. Ямар ч атгай энэ хэрэгтэй Тамира холбоотой нь гарцаагүй болох нь тэр. Тамира эртнээс юужин адагтайтай таны л төдийгүй тэд хэргийн хамсаатан байхад ч үгүйгэх аргагүй. Адилхан Хоккайдогийн их сургуульд сурч байсан нь жанхаарал татам.
Хэргийн гогцоо аажим алдарч ирсэн ч дээрээс уламж шаардуулж дараагийн хүн амны хэрэгүүдийг мөрдөх ажиллагаа удааширч байгааг сануулan адуулах нь Адрамаатай. Сарвчтай малгайтай алуурчин эмэгтэйч Тамира байж уулзшгүй. Тавар Яматосны нарийн замаар дугуйтай зөрсөн цар айлэг эмэгтэйч Тамира болов хэмээн тааварлаад түүний зургийг эн тэндгүү нааж харсан үзсэн хүмүүсийн мэдээллийг нууцлж худалдаж явна гэсэн зар тарав. Акира Жолоны сургуулийн багш Хондагаас авсан илцэгтлэн хаягийг тодруулахаар Монголын загдагийн газраас тусламж хүсэн удас илгээв. Тэгээд Тамира Хоккайдо их сургуулийг төгсөөд хаашаа явсан тодорхой бусдул түүнийг хүн судалж эхлэв. Энэ үеэр Таваряматосон зарвчтай малгайтай дугуйтай эмэгтэйтэй зөрсөн гих гэрч Такахаши руу утастаж "Энэ эмэгтэй дүрээр юм олоо юу? Одоо хаана байна?" гэх зэргээр асууж зовов. Харин Оямагийн үхэлтэй Тамира холбогдулгүй болов. Учир нь эмнэлэг түүнийг харсан гэрч энэ эмэгтэй биш гэсэн хариу ирүүлсэн. Тэгэхээр Такимотогийн хүн амны хэрэгт ганц биш, хоёр түүнээс ч дэш хүн оролцсон хам хэргийн шинжтэй буюу эсвэл бүлэг хэрэгч байж болзошгүй. Тэд яаж хаана холбогдохыг олоход тунж баг хугацаа үлдсэн ч нилээд төвөгтэй байдал алхан тутам тулгарч байлаа. Онцгим тэрэгтний мөрдөн байцаа хэлцэн Ахмад Сузуки түүнтэй ярилцаж зөвлөх явцад туршлагатай олон удаа хүн амны хэрэг үйлдсэн. Гим тэрэгтний үйлдэлтэй төстэй зүйл нийлээд байвч лавла шорон дугаа хүн амны хэрэгтнүүдтэй ямар ч холбоогүй сонирхол татаж байгаа. Мөн Япон хүний үйлдсэн үйлдэлээс ялгаатай энэ хэргийг үйлдэхин тулд нэлээд хугацаанд бэлтгэсэн байж болох юм гэсэн тамаг дүгнэлтүүдэд хүрлээ. Гуравдугаар хэсэг төгсөв. Миний оруулж буй бичлэгүүдийг цаг алдалгүй, алгасалгүй үзхийг хүсвэл subscribe дарж, хажууд нөгөө хонхыг дарж идэвхжүүлээрэй.